Өш нөө хит юм бэ гэд нөгөө нэг байдаг шүү дээ, те. Нөгөө Volume Plus-ын би тэрэнд орсон шүү дээ, дээр. Тийм, тэгсэн чинь нөгөө амар нөгөө хямдхан хувцастай явж таарад, тий. Яг үлрэлэн тэгээ таарц тэгсэн чинь тэрэг Өдрөн таарсан. Тэр зэрэг гаргаагүй, те. Арга бүр миний бүх хувцсууд нийлээд 500 мянга хүрдэг наац. 200 300. Үгүй, 220. Уцгүй явж ирсэн шүү. Тэгээ уц гарч уцсгүй байсан. Тэгсэн чинь яаж уцаал нэг сая маяга гарах гэсэн, тэгсэн чинь 220 мянга дээр миний бүх юм нийлээ гацаад, тэгснэ нөгөө батарей нь бүр гайхаад, тэгээд нэг спонсор ярилцаал ах шиг байсан. Тэгээд хасцсан шүү дээ. Тэгээд тэр шоун дээр би бол амар очсон. Амьсгаа арай л хямдхан хувцсуудаа өмсөд нэр үнэхээр яг гэртөөдөг бүх хямдхан хувцсуудаа өмсөд. Өөр хоёулаа салхи гэж гараад гинд явчаад. Тийм. Тэгсэн бохгүй юу? Comedy Lab-ын нээлт байсан. Тэрэн дээр Volume Plus-ын батарей гээд нэг ийм нүдтэй нэг торгой нэдэн шүү дээ, тийм амар хөөрхөн, тийм. Тэр чи тэгтээ хөөрхөн шүү зөө. Тийм, тэр хөөрхөн гэдэг. Тэгтээ чи яагаад наа гаргаагүй юм бэ? Чи өөрөө цаа ялчиж байгаа зү. Тийм. Амар ямдан байсан. Чин надаас санаа зовсон юм уу? Намайг хүн амт муу хэлэхүү гэж бодоод хассан юм уу? Нэг бол яасан бол хөөрх юм. Чи битээ гаргаарай гэсэн юм шүү. Би юу гэж тэгдэм? Би хамаагүй шүү дээ, жинка. Аа. Амар итгэлтэй. Чи над гарч 40, ирсэн харагдахгүй. 30. Бүр ингээд анх юм. Нэр үндэ л 210-аас дээш гардаг. Тэгээд